करा आर सबै रोजि देरा रिच मान यु गुजी गुजी जोइन युचि बुतरे बैंडा फास्टे छुदरा फास्टे आ चित चित गिटी टेक की दो छुम टेक की बुतरे बैरन दचर हाफ मिनटिन देरा जुचि गुजी शो उदिचि सोटला एस्टे बु दोस जोइन सोस चिन नमक सो चित हाफ मिनटिन देरा रिच मान यु गुजी गुजी जोइन युचि स्टे फास्टे बिकिन देरा यान चे यावा इन देरे सोस को या Хапто орлараа заяа. Юу зур цавэ чи жүжиг их гэдэг одоо үзэж бүгд байраа хэлчих. Яна манай хүн юу вэ? Аа ямар дандаа их гэдэг юм. Яа. Хани та. Би өглөө оны шилдэг ав шалгуулгээд телевизэн бичлэг рүү явсан байтам шүү. Одоо орой жүжигтэй чи мэдчихэж байна. Мэдчих аа. Орны хүн жүжиг чи дөнгөөр нь дуудъя. Орны жүжиг чи байх гэж тээ эмгэл хэлчих тээ дөнгөө. Ямар байдэр танаач одоо нэг аргуу тайлбар аргуу гаргаад ичээ аа. Нүхр мөхөнтэй хэдтэй нүхр мөхөнтэй очиг олсон гэж одоо. Бүгд байна энэ. Заа. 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 Ихли. Бүсгөлөө ихли. Өгтөл төлөсөн гэсэн болсон шүү. Дээд тэнгэр таахан сойр. Энэ амьтны хорвоод нөлөөлөлтөө бүртээ өгтөй байгаа зэнс юм бол тэр юм устгаж байгаа юм. Үрд мөнхийн ертөнцийн өөр юу болж хөөхөй. Эдвар, нялуулж байсан байх хэрэггүй. Түрүү шийдэн гар, түр самурч юм. Миний хүү төрөөсөө оролцсон юм биз дээ. Хаан төрөө бол хаан хүүгээ цаазалмаар байна. Хар амиа бол хүүгээ өршөөмөр байдаг. Ясаролог Артур Танчата ху Чишу трэстилитич Шобон тансанат миниси киви гонда Атна Атживе Ирэл зүгээр өөд. Аа. Айр хүн багаар гинэж гүрээд. Ухаан сана савурч хийм сонсчих шиг байна Эдуард. Хаан түгнэ. Энэ ордон ч хий үзэгдүүд шүгэлсэн байна. Хэ ата яад үйдэ хан хүү минь Эдвар Охин минь ахтай хичнээн хайр тавилээ үлгэн явж Тоо хоцтай нэ хан түнэ энэ орчин чи хий үзэгдүү дүүр байх харгаач нь шуух Э цэргүү хий үзэгдлийг нь арднаас ба шуу тонилгох тун хүсвэл яв Хүсга хүшүүд яагийн хий үзэгдлийн ордноос тонилгох тун. Юу болоод байгаа юм бэ? Юу болоод байгаа юм? Чи яаж вэ? Би өөрөө дүрт өөрөө тоглоё. Яаж вэ? Яг
хийж байгаа. Би өөрөө тоглоё. Бүгдээр хатаа ирэх гэдэг сасгун гараад одоо. Яг энэ ариун шиг. Нарийн чи би өөрөө хийдүүд өөрөө тоглоё. Чадал. Ада ад хутасаа тэмдэг. Тамаа бүгдийн өөрөө. Юу гэсэн үг юм бэ ариун гэж болохгүй шүү дээ. Сасгуны гараж. За өөрөө. Та одоо сасгуны тайзнаар гаргалаач мэдв. Таны буруу шүү. Хариуцсан та болно шүү. Просто позор. Би бүгдийн хариуц. Та бол гайхамшигтай ариастай чинь таны хөлсчүүч чинь тэгч ба. Тэмүү. Тэгэлгүй яа. Тэгэлгүй. Тэгэлгүй. Мөр валяр юм байх нь сатуу гаргаад байна. Хаа бүгд агаар 2 дугаар бүтэхлий. Өшгөөдэй. Рич мон доош харж явах. Юу олсын Ричмонд? Эдуард! Ай, Эдуард чиртэй! Ана! Нэг юм батсан бүр чад үүгстэй. Чи өнгөрсөн ёхөр яалаа. Чи юу би бадас дотор яалаа. Ричмонд! Байжаачэ! Чи жавхлан байсалан хоёрыг аяндээн. Эхнэрээ би тэрээс яаж бүчгэлээ? Ричмонд! Яг дуэн! Ричмонд ад лоу! Чи тэр мэтлээ хэл юби паласаас гархтаа! Шар такси хүдэглөөд эхнэрээг мэн суулгаад явхээг! Байгүлгэн жичүр болтонгүй харсан байна шо! Ричмонд! Та дэмэй үгсэг бүчгэлүү! Тэр шинжилийн орэй юби паласаас гараад хатан хаамин! Сиги химикс сух таксиний мөнхгүйгээд надад хөрвүүлсдик аймаг орны түүх гэлцэх болно. Амаа тат! Тэр бодоггүй. Орцны минутын таксинаас эхнэрийг минь хоёр гар дадгуулгахыг орцны жижиг осон харсан байлээ шүү. Хоёр... Ричмонд! Билбүр үгээ зогсоо! Төр самурчээ! Төрийн хэрэг ярихан зүр болсоо! Зодчий зүггүй юм. Чи би тоё хэзээ төр ярьдаг болов? Хоёроо! Яахан вэ? Чи... Ричмонд! Та дэмий үсэг бүйч шудуу! Энэ ол миний хатаг хаан! Йоркин вангийн дээцээ суур жомон... жомонгийн охин билээ! Ариад чихий дэртэ Энэ бүсгүйг Аунна сара кампан чийсэн Ээж нь одоо хэрн сай чихийж бүгаа Но сан хацар ханаас охныг Хоньнийхэн бичээл дээрэс хацууж байла Үхсдий Йоркийн ванги Ричмонд! Та миний ангел орны Миний эдсэн гүрнийг дарамжилсоо! Үхсдий орон! Орон чичгүй хэмдэж болчээ! Одоо хэмчээ хайдастад айлий гачаа байгаа! Хутлаа юу! Наха хутлаа! Үхсдий айлий орон! Зүгээр үчг олдан шүйдүүр! Чи юу мэдгүй мэдгүй монгол үгс ярээдэн! Ачи миний хорны дарамжилсны гэрээ! Би чамаа үтсэг ядаж байна! Би чамаа үтсэг ядаж байна! Хүчи яаж болооч юм бэ? Хүчи яагаад тэйцэн дээр сухтуу болооч? Үнэн бэстэй! Юу болоо чи битэн хэрэгтэй бэ чи? Чи яаж байна? Би ч одоо ямар сонир үнэ бэ? Үнэн бэстэй! Заглоо ороо хадам ээжэг дууд нь мэдэв? Хадам ээжэг дуудаа би тэйцэн дээр яд өчгөн хэлчи би чамаа харнаа мэдэв? Чадан байна гэлсэн хаа байна чи чамаа? Мэдээ бүгдтэй цогт үнэн цогт үнэн таарах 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 Ha! Onun da bir...
хаан түн муу мэдээд уулах гэдэг та ярьдуу. Юу вэ? А яах вэ? Хаан түн ихээд нэгэн далайн ирэхт. Яваач. Ихээд нэгэн далайн ирэхт. Сарс мод өгч. Сарс модны хүчний дамжуулан эрдний алтан гинжгэл гинжгэл. Охин гинжнээс атгах гэдэг л. За чи солио. Уу охин чинь амь хорлцчихэл гээ илүү шүү. Итгээд дигэн гинж мэд цагаараа. Илэж хаан түн охины зорцгийг явахаар дүнгцэн явчих. Ээ тэнгэрийн аа саяа. Цүтэн усооч. Абда анаа ирсэн зээч баглаа дөрөш. Оо дөрөв аа. Эй чаваста. Нэг алхам дотоо. Ата манаа оргалзам. Оо. Итуард. Айе. Ач тэрхүү чич. Аттаа шуу. Ай манаа оргалзам. Агын дуга дөрөв үлдээд явлаа. Ирэхэд шалгач чи ингэж угааж байгаа юм шиг. Тэнгэрийн дэг. Сорийн гад сүрэн мэн. Хоёр охноо яах гэж байна. Хоёр арын зүлбэн дэлбэрээч. Хоёр нүдмэл сохроож. Нүдээ сохроож болохгүй. Чам тэрэггүй мах надад тэрэггүй. Ай. Яа. Би муу юри би хараад. Миний зүгтээ хүн. Аа яа. Аа яа. Оо ингэ тухаалцдаг юм уу? Сурмаар яа. Үтэйгүй нэгэндээ хэлбэ. А ухаалцсан хүн яваад байгаа. Ухаалцаж явахгүй хачаа юм уу? Ээ хаанх дөрөн. Хайрын сайхан охиноо нарсан юу та их уу гашуу. Сагэр дээрээс. Үгүй ээ. Чиний нэг наад гарч ирэх яа гэж юм уу? Чи урдын дормжж гин үчи аа. Аа ашнаа татдаг. Татдаг би нэг төс. Хөөхөө. Дөнгөж төгсж ирсэн аяа таараа. Өндөр чи ухаж ухаж байна. Өвдөө ирээд ухаад уу аль усаад юм. Аа. Яа чи. Ухсан тоглох ямар байна. Энэ аюу үнэлтэд ухаа. Энэ ухдаг ах. Эндээ юу хийчээ. Аа. Мим хийсэн. Тэ ухсан мим нь яа. Ухдаг утдаг ихтүүд нэр гангалцсан юм аа. Оо, момент. Охны мөрөлдөд холбооч. Энэ маань тиймээс машин зайлуулах чийд бар. Би чамайг цаа цараа болон аваа сэлгэж байна. Ээ. Ричмонд, би чамайг утгагүй цаа цараа болон энэ юу аваарат вэ? Ричи. Ээ хар болч яасан асуухгүй орчинд хөвчи. За чи. Миний чи боолгийн ээ. Чамаг отол ихийн хоёр одон та хөшөө. Чи яах вэ? Чи мандаа минь. Эхи. Ээ. Яасан ч гэж зур хорвоо. Ямар их гайвэ. Энэ бүх яачи. Тэр замны ээж нэ. Рич манда нашраад. Чигээ. Хаан миний ээж яаж гэн? Шумнаас шумтай ястал. Шумтай ястал.